жагаад. Аа. За би ч одоо анх удаа тоглож байгаа. Тав агаад. За хаалгыг тав. Тоо сайн чичлэр хэдгүр хаалга тэрвж байгаа. Тав. Тэр их хап байсан. Энэ 6 байна. Урагшаа авчих байшаа их. Урагшаа. Талал орчих уу? Аа. Ням биш тах уу? Үгүй надад ч тус хас. Өгөөч. Хашиг утга. Хашиг явах юм. Ийг үгүй. Бисэн 8 дараа. За 8 л орчлоо. Нагш. Тим хөт. Дөө манай нэг юм хэмж. Кайрат Жак. Үтэн. Йоо. Үтэн. Яах юм тэгээ. Тэ нүдрө битгээр. Э харчихгүй юм уу? Тэ. Нүд чи. Нүд чи яагаад тэгээ. Э нүд чи яах уу? Оо нэр чи нүд чи. Агуутаа тэгээд шүү таарч шít. Ирвэ гэж болохгүй. Робокс. Ба дахиад рекорд эхлүүлээ.